За нэгч гисэн аж ахуй нэгч үйл ажиллагаа бизнесээ цааш нь үргэлжлүүлээд явахын боломжийг нь одоо нээж өгөх ёстой гэдэг. Ийм агуулгаар ажиллаа чигээд амьдрал ахуйг аж хөгжүүлэх, хажуугаар нь амнаас эрүүл мэндэ хамгаалах асуудал дээр анхаарал сэрэмж алдахгүй байх тал дээр нь зохион байгуулалтыг хийх ажил ийм одоо зайлшгүй шаардлага байна гэж хаан хаана санал мэдээлэл солилцож үйлдвэрлэлд өгсөн эцсдэр энэ шийдвэрүүд шатраалтай арга хэмжээнүүд авч хэрэгжүүлээд ажиллаж байгаа. Харамсалтай нь аж ахуй нэгжүүд энэ ариутгал халдвар хүртлээр хийхээс эхлээд халдвар өвчнийг тархаагаас урьдчилан сэргийлэх төр засгийн бодлого шийдвэр нэржлийн байгууллагын зөвлөн зөвлөгөөг мөрдөж ажиллахгүй байна. Нөхцөл байдал бид ямар дүгнэлт хийж байна гэхээр аж ахуй нэгжүүд бол өнөөдрийн байдлаар үйл ажиллагаа эрсдэлгүй хэвээ явуулах боломж нөхцөлөө өөрсдөө бүрдүүлээгүй элем биш байна гэж ойлгож байна. Энэ байгууллагууд хизээ ямар төвшөнд ариутгал халдвар гүйцэтгэлийн ажлыг хийж за мөн одоо энэ халдвар өвчнээ эрсдэл тархалт хизээ ямар хэмжээнд бүрэн одоо арилсан байна гэж үзсэн тохиолдолд дахин энэ байгууллагуудын үйл ажиллагааг нээх талаар хилцэж одоо шийдвэр гаргах нь зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Хамгийн газрын үйл ажиллагааны одоо бас холбогд байгууллагуудын агентлагуудын харьяа газруудын үйл ажиллагааг уялдуулах тал дээр хангалтгүй ажиллаж байгаа учраас хамгийн газрын даргын үүрэгт ажиллаас нь өнөөдөр чөлөөлж байгааг бас үгээр мэддэгтэй. Холбогд байгууллагууд цааш нь үйл ажиллагаагаа уялдуулах өөрөө өөртөө хариуцсан чиг үүргийнхаа дагуу зарим асуудлууд дээр өдөр тутмын үйл ажиллагаагаа илүү хариуцлагатай илүү өндөр зохион байгуулалттай цаг үеийн нөхцөл байдал тохируулж үеийн хатан шийдвэр гаргах гэхдээ үр дагаврыг маш сайн тооцож ажиллах тал дээр хариуцлагатай ажиллах юм зайлшгүй шаардлага байгаа учраас ажлын одоо нөхцөл байдлыг сайжруулах, уялдаа холбоог улам нэгтгэшүүлэх за тэгээд цаашид алдаа дутагдал гарахгүй байх талаас нь зарим хариуцлагын асуудлуудыг ярьж байгаа гэдгийг тав хүмүүс ойлгох.